Үндэсний өв соёлыг түгээн дэлгэрүүлэгч Монголын үндэсний малчин телевиз, үндэсний шагаан хараваны спортын тухай товч танилцуулъя. Монголчууд эрдтэр үеэс гэр бүл айл хотлороо цуглан шагаагаар наадаж байсан нь зөвхөн тоглоом төдий биш. Хойч үедээ өвлөгдөн уламжлагдах үндэсний соёл бие даасан наадмын нэгэн төрөл болж иржээ. Шагаан харвааны дүрмэнд нэг баг үндсэн 6, сэлгээний 2 харваач буюу нийт 8 хүнтэй тэмцээнд оролцож, баг тус бүр 15 ширхэг хасаатайгаар эхлэн 2 тоглолтын туршид нийлбэр дүнгээр төрүүлж 15 онсон баг нь хожил авдаг. Тухайн баг өөрийнхөө хасааг онож дуусаад хасаагаа хураадаг. Харин 2 тоглолтын төгсгөлд багуудын оноо тэнцвэл хамгийн нарийн бай болох дүүжин буюу зоос тавьж цэцмэргнээ шалган онсон баг нь хожлоо авдаг өрнө. Харваачд нислэхдээ нэг багийн 2, нийт 4 хүн нэг дор суув. Харваачдын суух дараалал тус бүрийг үе гэж нэрлэнэ. Эхний үеинд суусан 4 хүнийг нийллэг үе, дараагийн 4 хүнийг шувтраг үе, сүүлийн суусан 4 хүнийг мэрэг үе гэж нэрлэнэ. Шагаан харвааны спортоор наадах үедээ харваачд Монгол үндэсний дээл хувцаа иж бүрнээр нь өмсөхийн зэрэгцээ, толгойн үцгэн буюу үндэсний дээл хувцаа дутуу өмсөж, энгэр зам задгай харвахыг цээрлдэг байна. Мөн ирчүүдийн гүн бот нөхрөллийн эхлэл болдог бөгөөд багаараа анхлан цуглаж уулзаад харваачд хөөрөг зөрүүлэн минь тусаа мэдлцэж ахмад насандаа хүндэтгэл үзүүлэхийн зэрэгцээ цэцмэргнээ асуудаг Монгол уламжлал бий. Шагаан харвах үндсэн хэрэгслийг хашлаг гэнэ. Анх далны ясан дээр сумаа тавин харавдаг байсан гэх түүхийн баримт бий. Харин харваа наадам хөгжихийн хэрээр харваачд хашлагаа агар, зандан, яшил, сэндэн, сумун, могой мод, ум хар зэрэг ховор үнд модоор урлах болжээ. Дээр үед харваачдын хашлаг голдуу жижиг богино зузаан хийцтэй байсан бол орчин цагт урт хашлагыг түгээмэл хэрэгэлдэг. Харваач зурхай дээр байрлуулсан хасааг онход зориулсан зүйлийг сум гэж нэрлэв. Ийхүү хашлаган дээрээс сум няслах явцыг сум тавих гэж нэрлэв. Онсон шагааг хасах гэсэн үүднээс хасаа гэж нэршил гарчээ. Хасааны өндөр 1.3, урт нь 2.3 см, өргөн 1.6 см байхын зэрэгцээ газраас 29 см өндөртэй зурхай дээр өрдөг. 15 хасаан дунд нэг улаан хасаа бий. Уг хасааг зээ сур хураа гэж хэлэн зурхай дээр тавьснаас эхний багийн нийллэг үеийн харваач сумаа тавьдаг уламжлалтай. Харин хасаага өрөх зориулттай дөрвөлжин модыг зурхайг нь. Зурхайг агар, суман гих зэрэг үнэт хатуу модоор уралдаг байсан түүхтэй. Зурхайг сенти гих тавиур дээр тавьдаг. Өрц буюу сенти гэдэг нь дөрвөлжин суурь юм. Харин зурхайн дээр байрлах хасааны ард харагдах хээ угол зүхий зүйлийг аравч гэж нэрлэнэ. Аравч нь зурхайнаас ойсон сум ард талд байгаа аравч модонд хүрэхэд сайхан хөнгөнсөн дуу гаргадаг хайрцаг. Шагаан эдэргэслийн дотор хамгийн хүндтэй дээдлдэг нэгэн зүйл бол онсон хасааг өрөх зориулттай зүйлийг тохой гэнэ. Тохойны урт нь 52.5 см байдаг. Тэмцээн эхлэхийн өмнө бэлтгэл хийхдээ тухайн багийн ахлагч эсвэл өндөр цолтой манлай харваач нь өөрийн багийн харваачдаа амжилт хүсч багийн найгаа нийлүүлж хашлах сумыг арцаар ариулан тус бүрт нь тарааж өгдөг уламжлалтай. Үндэсний шагаан харваан най шимэх гэдэг нь тухайн багийн харваачд тэмцээн эхлэхийн өмнө тэмцээндээ бэлдэж нийллэг, шувтраг, мэрэг үйндээ хуваагдаж харвах дарааллаараа бэлтгэл хийж байгаа хэсэг гэж нэрлэж ойлгож болно. Улмаараа баруун гар талын захад сууж байгаа харваач буюу задгай талын харваач зээ най хураа гэж хэлснээр эхний сумаа харавдаг. Үндэсний шагаан харвааны спортоор хичээлтэхэд нэг цэгт хараа анхаарал төвлөрдөг. Гар хурууны мэдрэмж сайжирч, орон зайн, ойр холын багцааг илүү мэдрэхээс гадна
Тэвчээр сэтгэлийн хат суулгахын зэрэгцээ Ахмад наснаа хүндэтгэн дээдлэх ёс чудаг эренб дараа дүрм журмыг дагадаг ёс суртахууны өөрмөц харилцаатай өөрингих хуйлтай наадам юм. Цэц мэрэгэн байг. Үндэсний өв соёлыг түгээн дэлгэрүүлэгч Монголын үндэсний малчин телевиз.